Сауди Араби улсад Орос улбаноос болон Америкийн нэгдсэн улсын дипломатууд уулзаж галзахсоох хэлэлцээрийн нөхцлүүдийг хэлэлцлээ. Турк улсад өрнөж байгаа эсэргүүцлийн жагсаалын үеэр нийт 1133 хүн саатуулжээ. Бүгд найрамдах Солонгос улсын зүүн өмнөд нутагт 29 удаагийн төөмөр гарч 4 хүн амиа алдаж 9 хүн гэмтэж бэртлээ. BYD компани орлого анх удаа 777 тэрбум юан буюу 100 тэрбум $ыг давсан байна. Арамдраг үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Та бүхэнд олон улсад өрнөж байгаа онцлог үйл явдлуудаас цаг үеийн мэдээллийг хүргье. Америкийн нэгдсэн улс болон Орос улбаны улсын дипломатууд өчигдөр Сауди Араби улсын нийслэл Риад хотноо 12 цагийн турш хэлэлцээр хийж дайныг хэсэгчлэн зогсоох асуудлыг ярилцсан байна. За хэлэлцээрийн гол сэдэв хар тэнгист хэсэгчилсэн гал зогсоох тухай байсан байна. За энэ бүс нутаг нь Украиний экспортод чухал аж холбогдолтой бүс нутагт тооцогддог байгаа. За хар тэнгист гал зогсоох саналыг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп санаачлан гаргаж Орос улбаны улсын талаас ерөнхийлөгч Владимир Путин дэмжсэн байсан талаар Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков хэлж байгаа юм. За өчигдрийн уулзалтанд оролцсон Орос улбаны улсын төлөөлөгч Григорий Карасин хэлэлцээг хүнд өрнөсөнчгөлээ маш үр дүндээ төгсөж чадсан гэж тодорхойлсон байна. За түүний хэлсэн үгийг шууд иш татвал за бид бүх асуудлыг бүрэн шийдэж бүх зүйл дээр тохиролцоонд хүрээг нь ойлгомжтой гэхдээ ийм төрлийн хэлэлцээ хийх тохиромжтой үе яг одоо гэсэн байна. За мөн Кремлээс хэлэлцээр хүргэлжлэн бусад орнуудыг цаашлаад нэгдсэн үндэсний байгууллагч мөн адил энэхүү хэлэлцээрт оролцуулах бодолтой байгаа гэдгийг илэрхийллээ. За одоогийн байдлаар Москва болон Вашингтон аль аль нь Сауди Арабид болсон 12 цагийн энэхүү хэлэлцээрийн үр дүнг дүгнэн шинжилж байгаа гэж Кремлийн талаас Кремлээс мэдээж байгаа юм. Дарья Новости агентлагийн хэлж байгаагаар хэлэлцээрт оролцогчид өнөөдөртөө багтаад хамтарсан мэдээлэл гаргах төлөвтэй байгаа юм байна. За энэ хооронд байлдаан үргэлжилж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За Украины агаарын цэргийн хүчний мэдээлж байгаагаар Орос улбаны улсын айрам өнгөрсөн шөнө 139 дрон, за нэг Xander-N гэх нэртэй баллистик буужинг харуулсан байна. За энэхүү товтлооны улмаас 2 хүн шархагдсан байгаа юм. Орос улбаны улсын илгээс нь 78 дрон устгагдж 34 нь байндаа хүрч чадвалгүй унсан байна. Зарим үлдсэн 27 дрон болон Пушингийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл Украины батлан хамгаалах яамнаас өгөөгүй байгаамаа. За орон нутгийн эрх баригчдын мэдээлж байгаагаар Полтава мужид гал гарсан үүний улмаас 2 хүн шархагдсан гэлээ. Зарим Харков мужийн Исим хотод мөн адил дроны цохилтоос болж төмөр замын цэглэхэн шугам эвдэрч 8400 м квадрат талбай бүхий барилга шатсан гэж бүс нутгийн захирагч Олег Сенегибов мэдээлсэн байна. Стамбул хотын дарга Экрем Имамоглогийн баримтлагаатай холбоотойгоор Турк улсад өрнөж байгаа эсэргүүцлийн жагсаал одоо ч үргэлжилсээр байна. За одоогийн байдлаар нийт 1133 хүнийг жагсаалын үеэр баривчилж саатуулсан гэж албаныхан мэдээлэл. За Турк улсын ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган даваа гарагт хийсэн мэдээлэлдээ эсэргүүцлийн жагсаалыг хүчирхийллийн хөдөлгөөн болон хувирсан гэж үзэж байгаагаа мэдээллээ. Мөн цагдаа нарын гэмтэл эд хөрөнгийн хохиролд сөрөг хүчний намыг хариуцлага хүлээлгэнэ гэсэн байгаа юм. За одоогийн байдлаар мөрөлдөөний улмаас 123 цагдаа бэртэж гэмтээд байгаа. За жагсагчид хүчил, тесрэх бөмбөг, утга зэрэг аюултай эд зүйлсийг ашиглаж байсныг одоогийн байдлаар ихэнхийг нь хурааж авсан гэлээ. За нөгөө талд Стамбул, Анкара, Измир зэрэг хотуудад цагдаа нар жагсагчдыг тараахын тулд улс шүүршигч, нулимс асруулагч хий зэргийг ашигласан байгаа. Жагсаалтай зэрэгцсэн Туркийн эрх баригчид хэд хэдэн сэтгүүлчдийг гэрээс нь баривчилсан байгаа. За жагсагчдын уур бухимдлыг өдөөсөн бас нэгэн хэрэг болж байна. Хэвлэлийн ажилчдын холбооны мэдээлснээр дор хаяж 8 сэтгүүлч гэрэл зурагчдыг саатуулсан байгаа гэлээ. За холбооны зүгээс энэхүү үйлдэлийг хэвлэлийн эрх чөлөө болон иргэдийн мэдээлэл авах эрхийг ноцтой зөрчсөн үйлдэл тул даруй суллахыг шаардсан байгаа юм. Жагсаалыг удирдах байгаа бүгд найрамдах ардын намын дарга Озгөр Асел 6 дахь шөнөдөө инхүү үргэлжилж байгаа жагсаалын үеэр хотын царгааны гадаа цугласан иргэдэд үг хэлэхдээ зарим төрийг баримтлсан компаниуд болон телевизийн сувгуудыг бойкотлох хэрэгтэй юм уриалсан байна. Мөн тэрээр ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган болон Стамбул хотын прокурорын байгууллагад хандан Экрем Имамоглогийн шүүх хурлыг телевизээр шууд дамжуулахыг шаардсан байна. Аселийн мэдээлэлээс 15 минутын дараа цагдаа нар жагсагчдыг тараахын тулд нулимс асруулагч Хир Зенэн сум зэргийг ашигласан байна.
За Имамолог баривчлалын дараа түүнийг Силиври дэх шорон руу шилжүүлсэн байгаа. Энэ үеэр сөрөг хүчний бүгд найрамдах ардын намын 1.7 сая гишүүн дотоод сунгаага зохион байгуулж түүнийг ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлэхийг тэмцсэн. Түүнээс гадна намын бус олон сая хүн санал хураалтанд мөн оролцсон гэдгийг намын төлөөлөгчид хэлж байгаа юм. Имамолог баривчлалын зэрэгцээ түүний гол зөвлөх замун дүүргийн удирдлагуудыг нийлээд 47 хүнийг бол хорихоор шийдвэрлэж шүүх ажиллагаа хүртэл саатуулсан байгаа юм байна. Харин 44 хүнийг хяналтын журмаар сулласан байгаа гэл. Түүнчлэн баривчлагдсан дүүргийн нэг даргын оронд засгийн газраас томилгоо аль хэдийн хийсэн байгаа юм байна. Турк улсын хөрөнгийн зах зээлд энэхүү улс төрийн докторгүй байдал хүчтэй нөлөө үзүүлж байгаа нь гарцаагүй. Стамбулын хөрөнгийн биржийн гол индексүүд 16%-аар одоогийн байдлаар унсан байгаа нь 2008 оны санхүүгийн хямралаас хойших хамгийн том уналтанд тооцогдож байгаа юм а. Өмнөд Солонгос улсын Уйсон Омарт Гянсан мужид тэгсэн ой хээрийн түүмэр 12500 га талбайг хамарсан байна. Энэ нь Сөүл хотын 5-ны 1-т тэнцвүүц хэмжээ байна. Уг ой хээрийн түүмэр тус улсын түүхэн дэх 3 дахь том түүмэрт тооцогдож байгаа юм. Түүмрийн улмаас 4 хүн амирагдж 11 хүн гэмтсэн байна. Мөн нийт 162 барилга шатаж сүйдсэн дотор 9 дахь 1000 гаруй жилийн түүхтэй юмрын сас сум багтаж байгаа юм. Өнгөрсөн даваа гарагт төмрийн 65%-ийг хяналтандаа авсан гэж мэдээлж байсан ч галын тархалт нэмэгдэж нийт урт нь 164 км-с 214.5 км болж сунснаар хяналтын хувь нь 55% болж буурсан байна. Өмнөд Солонгос улсын түүхэнд өмнө нь гарч байсан цар хүрээгээр хамгийн том ой хээрийн төмрүүдийг дурдвал 2000 оны зүүн эргийн 23794 га газрыг хамарсан төмөр. Үүний дараа 2022 оны Улжийн Самчокийн 16302 га газрыг шатаасан төмрүүдийг нэрлэж болох байгаа. Энэ удаагийн төмөр 2022 оны төмрийн хамарсан газар нутгийн хэдийн 75%-д нь хүрсэн байгаа нь харагдаж байгаа юм. Өмнөд Солонгосын дотоод хэргийн яамны мэдээлснээр хүчтэй салхи хуурай нөхцөл байдал нь гал унтраах ажиллагааг хүндрүүлж байгаа гэсэн байна. Төмөрт өртсөн газар нутгийн хэмжээ өмнөх өдөр мэдээлсэн хэмжээнээс 2 дахин нэмэгдсэн байгаа. Төмөр анх Ампионд эхэлж Оксан, Жамгок зэрэг бусад тосгод руу дарахж улмаар Унсан мужийн зүүн хил залхуу орших Андон хотод хүрсэн байгаа юм. Үүнтэй холбоотойгоор Андон хотоос 1100 орчим иргэнийг нэмж нүүлгэн шилжүүлэх арга хэмжээ авсан байгаа юм байна. Үүний зэрэгцээ Өмнөд Солонгос улсын онцгой байдлын газраас даваа гарагийн орой үндэсний хэмжээний гал унтраах тусгай ажиллагааг эхлүүлсэн байна. Үүнийхээ хүрээнд гал сүнөөгч 73 машин, 3836 гал сүнөөгч 77 гал унтраах нисдэг тэргийг илгээсэн байгаа юм. Гэвч өтгөн утаанаас болж нисдэг тэрнүүд галын голомтонд очиход хүндрэлтэй байгаа талаар алтных мэдээлэлээ төмрийн улмаас эд хөрөнгийн хохирол амсаж гэр орноо орхин нүүхэд хүрсэн хүмүүс одоогийн байдлаар 4000-ад хүрсэн байгаа юм байна. Мөн нийтийн болон хувийн эзэмшлийн 92 байгууламж эвдрэлд орсон гэж алтных мэдээллээ. Гэхдээ Уйсон мужийн Гонса болон Окраинса хийдүүдэд хадгалагдаж байсан соёлын үнэт зүйлсийг галын бүсээс гаргаж аюулгүй бүсэд байршуулсан байна. Харин 9 онд байсан 1000 гаруй жилийн түүхтэй Юмнасаа сумыг аварч чадаагүй байгаа юм. Өмнөд Солонгосын засгийн газар даваа гарагт Уйсон, Санчон, Улжуу, Хандон мужуудыг гамшигын бүс болгон зарласан байгаа. Санчон мужийн 1557 га газрыг хамарсан төмөр 88% хяналтанд орсон бол өмнөд Чунчон мужийн Окчон, Улжууны төмрийг унтраахад тун ойр байгаа гэсэн байна. Гэсэн хэдий ч эдгээр бүс нутгуудад гарсан төмөр гал сүнөөгчд болон төрийн албан хаагчдын амьд хүрч нийтдээ 4 хүн нас барсан байгаа. Амиа алдсан хүмүүсийн 2 нь гал сүнөөгч байсан. 9 хүн шаргацны 5 нь хүнд гэмтэлтэй байгаа юм байна. Гал гарсан шалтгааныг тодруулан мөрдөн шалгах ажиллагаа одоо ч үргэлжилж байгаа. Эцсийн дүгнэлт гараагүй байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Гал гарсан байршлуудаас хамаарч галын шалтгааныг орон нутгийн удирдлагууд өөр тайлбарлаж байна. Тухайлбал Санчон аймагт гарсан төмөр нь фермерийн өвс хадах машин шатснаас үүдэлтэй байж болцсошгүй гэж орон нутгийн удирдлагууд мэдээлсэн. Харин Гимхэ хотод хог шатаах байгууламж төмөр дэдэхэд хүргэсэн гэх мэдээлэл өгсөн байгаа юм. Олон төмөр ийхүү зэрэг гарсан гол шалтгаан нь хуурай салхитай цаг агаар байж болцсошгүй гэж Солонгосын цагуурийн албанаас мэргэжилтнүүд бол тайлбарлаж байна. Солонгост 3-5 дугаар сар хамгийн хуурай улирал байдаг. Тиймдээ ч энэ үеэр төмөр гарах эрсдэл өндөр байдаг байна. Дараагийн мэдээ. Эцсийн цахилгаан автомашин үйлдвэрлэгч BYD компани 2024 онд 777.1 тэрбум юан буюу 107.2 тэрбум $. Орлого олсон байна. Ингэснээр Tesla-г орлогоороо давж дэлхийн хамгийн том цахилгаан автомашин үйлдвэрлэгчээ гэдгээ дахин батлан харуулсан хэрэг болж байгаа юм. Цэвэр ашигын тухайд 40.3 тэрбум юанд хүрсэн байгаа нь мөн адил түүхэн дээд хэмжээ байгаа. Борлуулсан цахилгаан машиныхын тоо 2024 онд өмнөх жилээс 40 гаруй хувиар нэмэгдэж 4.3 саяд хүрсэн байна.
За BYD-гийн цахилгаан машины эрэлт хэрэгцээ одоо ч нэмэгцээр байгаа нь өнгөрсөн сард компани борлуулсан машины тоо өмнөх сараас 161%-аар нэмэгдэж 318 мянгад хүрснээс бол харж болно. 777.1 тэрбум юаны борлуулалтын орлогоо гэдэг нь Tesla-гаас давж гарсан гэдгээсээ гадна уг компанийн хувьд өмнөх оны үзүүлэлтээ 29%-аар ахиулсан хэрэг байгаа. За мөн шинжээчдийн таамаглаж байсан 766 тэрбум юаны дүнг давсан хэрэг болж байгаа юм. Зарим BYD-гийн гол өрсөлдөгч нарын нэгэ гэгддэг Америкийн нэгдсэн улсын цахилгаан автомашин үйлдвэрлэгч Tesla компанийн хувьд 2024 оны орлого нь 97.7 тэрбум $, гэж гарсан байна. BYD-гийн амжилтанд хятадын дотоодын зах зээлээ тэлэх заман олон улсын зах зээлд өрсөлдөх чадвар голлох нөлөө үзүүлсэн гэж салбарын шинжээчид мэргэжилтнүүд дүгнэж байна. За сүүлийн үед BYD Европын зах зээлээ тэлэхээр өрсөлдөж байгаагаас гадна шинэ компакт цахилгаан автомашин хурдан цэнэглэх технологиудаа танилцуулаад байгаа юм. Тухайлбал BYD компани энэ сард Super E-платформ хэмээх нэртэй шинэ батарей цэнэглэх системээ танилцуулсан байгаа нь зах зээлд томоохон нөлөө үзүүлсэн хэрэг болсон. Энэхүү шинэ технологи нь 1000 кВт хүчин чадалтай 5 минутын дотор 470 км зам туулах хэмжээний цэнэг шахах боломжтой цэнэглэгч байгаа. Зарим өрсөлдөгч Tesla-гийн суперчаржер цэнэглэгчийн хувьд 500 кВт-ийн хүчин чадалтай байдаг. За тиймээс BYD-гийн шинэ технологи цахилгаан автомашины салбарт тоглоомын дүрмийг өөрчлөх хэмжээний шинэ шийдэл болж магадгүй гэж шинжээчид үзэж байгаа юм. BYD олон улсын зах зээлд хүчтөрөн орж байгаа ийм үед улс төр худалдааны зөрчилдөөн компани өсөлтөнд эрсдэл дагуулж болох юм. Европын холбооны эрх баригчид компани Унгарт байгуулагдаж байгаа үйлдвэрт хятадын засгийн газраас хууль бус хэмжээний хэдих татаас өссөн эсэхийг шалгаж байгаа гэсэн байна. Мөн Европын холбоо болон Америкийн нэгдсэн улс хятадын цахилгаан автомашинуудад ногдуулах татварын хэмжээг нэмсэн байна. Гэсэдэж энэ мэтийн улс төрийн шахалт хоригуудаас үл шалтгаалan BYD компани хувьд дэлхийн цахилгаан автомашины зах зээлд Tesla-г инхүү давж хувьцааны үнэ ч гэсэн доктортой өссөөр зах зээл дэх байр сууриа улам бэхжүүлж байгаа юм а. Өмнөд Солонгосын улсын Hyundai компани Америкийн нэгдсэн улсад 20 тэрбум $, хөрөнгө оруулалт хийхээр болсон талаар даваа гарагт цагаан ордноос мэдээллээ. За төслийн хүрээнд 5.8 тэрбум $, гангийн үйлдвэрийг Луизиана мужид барих юм байна. Үйлдвэр ашиглалтанд орсноор 2.7 сая тонн ган үйлдвэрлэх боломжтой болохын зэрэгцээ 1400 ажлын байр бий болох юм байна. Үйлдвэрсэн гангуудыг Алабама, Жоржиа мужийн автоүйлдвэрүүдэд нийлүүлэх талаар алтныхыг хэлж байгаа юм. Цагаан ордонд болсон хэвлэлийн баг хуралд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, Hyundai-гийн төлөөлөн удирдах зөвлөлийн даргачун Исэн, Ризанагийн амбан захирагч Jeff Landry зэрэг хүмүүс оролцсон байна. Hyundai компани төлөөлөн удирдах зөвлөлийн даргачун Исэний хэлж байгаагаар энэхүү төсөл нь Hyundai-гийн хувьд Америкийн нэгдсэн улсад хийсэн хамгийн том хөрөнгө оруулалтанд тооцогдож байгаа юм байна. Түүнчлэн төслийн санаачлаг анх 2019 онд буюу одоогоос 6 жилийн өмнө Дональд Трамптай Сөүл хотноо хийсэн уулзалтын үеэр гарч байсан юм байна. Харин төслийг албан ёсоор зарлах хугацаа инхүү Дональд Трампын 2 дахь бүрэн эрхийн хугацаа эхлэхдээ давхцаж байгаа гэдгээр онцлог байна. Дональд Трампын цаг цагаараа Hyundai-гийн шийдвэрийг Америкийн нэгдсэн улсын эдийн засаг тарифын бодлого үр дүнтэй байгааг харуулсан хэрэг боллоо гэж дүгнэж байна. За цагаан ордны хэвлэлийн төлөөлөгч Carolyn Levitt Америкийн нэгдсэн улсад орж ирэх гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж ажлын байр үйлдвэрлэлийг өсгөх нь Дональд Трампын цаг цагааны гол зорилтоо гэдгийг тодруулсан байна. Шинжээчдийн хувьд Hyundai-гийн Америкийн нэгдсэн улсад гангийн үйлдвэр барих энэхүү шийдвэр нь Дональд Трампын 25% галийн тарифаас зайлсхийх зорилготой үйлдэл байсан гэж дүгнэж байна. За Дональд Трампын хувьд олон улсын компаниуд Америкийн нэгдсэн улс руу экспортлж байгаа бүтээгдэхүүнүүдтэй өндөр тариф төлөхийг хүсэхгүй байгаа бол Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэлээ явуулах хэрэгтэй гэж уриалж байсан байна. Дональд Трампын тарифын бодлоготой энэхүү үйл явдал шууд холбоотой гэж дүгнэхэд учир дутагдaltaй ч гэлээ сүүлийн үед Америкийн нэгдсэн улсад яхаарахгүй хөрөнгө оруулалтад хийхээ зарласан компаниуд нэмэгцээр байгаа. Дональд Трампын 2 дахь бүрэн эрхийн хугацаа эхэлснээс хойш Hyundai-гаас гадна дараах томоохон компаниуд Америкийн нэгдсэн улсад хөрөнгө оруулалтаа зарласан байна. Үүнд Тайваны TSMC компани Америкийн нэгдсэн улсад чипний үйлдвэр барихаар 100 тэрбум $, хөрөнгө оруулалт хийнэ гэдгээ зарласан. За түүнчлэн Япон улсын SoftBank хэмэл оюун хөгжүүлэх Stargate төсөлд 500 тэрбум $, хөрөнгө оруулалт хийнэ гэдгээ зарласан байна. За энэхүү төсөл нь Oracle, OpenAI, SoftBank-ийг хамтарсан Америкийн нэгдсэн улсад хэмэл оюуны дэд бүтэц хөгжүүлэх төсөл байна. Гэхдээ иймэрхүү хөрөнгө оруулалтын амлалтууд бүрэн биелнэ гэсэн баталгаа мөн байхгүй. Тухайлбал 2017 онд Дональд Трамп Foxconn компани Wisconsin-д 10 тэрбум $, өртөг бүхий үйлдвэр барих төслөө зарласан ч гэлээ эцэст нь ердөө 672 сая хөрөнгө оруулалт хийгдэж 1500 өрх ажлын байр бий болгосон байдаг байна.
За тиймээс Hyundai-гийн энэ шинэ үйлдвэр нь Америкийн нэгдсэн улсын автомашины салбар, за түүнчлэн гангийн үйлдвэрлэлд ямар нөлөө үзүүлэхийг, за түүнчлэн бусад томоохон компаниудын хөрөнгө оруулагч нар хэрхэн хэрэгжихийг эх 4 жилд харахад үлдэж байгаа юм а. Цэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүргэлжилж байна. Хөтөлбөрийн хэсэгт бид зарим мэдээллийг товчоор хургална. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч JD Vance, Батлан хамгаалгын сайд Pete Hegseth зэрэг хүмүүсийн дундах групп чат олон нийтэд дэлгэжжээ. Уг чатанд Америкийн нэгдсэн улсын Йемен дэх Хутижуудын бүлэглэлийг онилсон халдлуудын талаар алтныхан ярилцсан байна. Чатыг Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөх Майк Волц үүсгэхдээ санамсаргүйгээр The Atlantic сэтгүүлийн эрхлэгч Jeffrey Goldberg-ийг нэмснээр инхүү групп чатны мэдээлэл хэвлэлүүдээр цацааджээ. Jeffrey Goldberg-ийн хэлснээр чатанд JD Vance Хутижуудын халдлагыг зогсоосны хариуд Европ ашиг хүртэж байгаад дургүй хурж байна гэж бичсэн бол Pete Hegseth үүнтэй санал нийлж гутамшигтай байна гэвчлэн хариулсан байгаа юм. Эдгээр харилцан яриануудаас гадна төрийн өндөр албан тушаалтууд үндэсний аюулгүй байдалтай холбоотой ийм чухал асуудлуудыг групп чатаар хэлэлцэж байгаа нь олон нийтийн шүүмжлэлийг дагуулж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Венесуэлийн нефтийг худалдан авдаг орнуудын бүх бараанд 25% галын тариф ногдуулах тушаал гаргалаа. Тэрээр Венесуэлийн эрх баригч Николас Мадуро болон Тренде Арауга гэмтэргийн бүлэглэл Америкийн нэгдсэн улсын аюулгүй байдалд занал хийж байна гэж үзсний улмаас ийм шийдвэр гаргасан байна. Тарифын арга хэмжээ 4-р сарын 2-оос эхлэн үйлчилж эхэлнэ. Одоогийн байдлаар Америкийн нэгдсэн улсын Chevron компани Венесуэлд үйл ажиллагаа явуулж байгаа хэдий ч Дональд Трампын цэцэргаал лицензийг нь 4-р сарын 3-ны өдрөөс хүчингүй болгоно гэлээ. Оскарын шагнал хүртсэн No Otherland баримтат киноны Палестин найруулагч Хамдан Балалыг Израилийн цэргүүд баривчилжээ. Анхандаа Израилийн энгийн иргэд Хамдан Балалын оршин суудаг Сусия тосгонд ирж зодож гэмтээсэн байгаа юм. Энэ үеэр Израилийн цэргүүд ирж Хамдан Балалыг өөр хоёр Палестин хүний хамт баривчилсан байна. Тэдний цэргийн баазад аваадсан гэсэн боловч өмгөөлөгч нь өнөө хүртэл холбоо барьж чадаагүй байна. Хамдан Балалын хамт No Otherland баримтат киног найруулсан Басил Адра хэргийн газарт мөн байжээ. Түүний хэлснээр 20 орчим израильчууд Хамдан Балал руу чулуу шидэж байхад Израилийн цэргүүд тосгонд ирэхэд зөвхөн палестинчууд руу буу тулган авч явсан гэлээ. Сөүлийн Гандан дүүрэгт авцсан гинэт цөмөрч зам дээр мотоциклтэй явж байсан нэг хүн амиргдсан хэрэг гарлаа. Осол орон нутгийн цагаар даваа гарагийн 18 цаг 30 минутанд болсон байна. Цогцыг Мемор гарагийн 11 цагт осол гарсан газраас 50 метрийн гүнд олжээ. Өөр нэгэн машинтай хүн нөхрөө унаж жолооч нь гэмтэл авсан байна. Гандан дүүргийн галт төмөр унтраах газрын дарга Ким Чансов осол гарсан нөхөнд 2000 тонн хөрс ус холилдсон байсан тул авирах ажиллагаа удаашрсан гэлээ. Ослын шалтгааныг тодруулахаар Сөүл хотын захиргаал судалж байна. Цэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр та бүхэнд хүрэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.